Дараа саяын тэн санал дээр би дарсан бохгүй гэсэн чинь тэгээд маш буруу гарцсан байна шүү дээ. Тэгээд тэрийг та нэг ингэж хардгүй юм уу ингээд хүчнүүд явчих. Монгол Улсын Засгийн газраас 2018 оны 5 дугаар сарын 29-ний өдөр улсын хуралд өргөн мэдүүлсэн төрийн өмчийг 2018-аас 20 онд хувьчлаг үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг улсын хурлын чуулганы хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүх ажлын хэсэг Улсын хурлын гишүүн Жавхлангаар ахлуулан гишүүн Баттамир Ундурмаа элдв учир Эрдэнэ нот нарын бүрэлдэхүүн төр ажиллаа. Ажлын хэсэг 2018 оны 6 сарын 25-ны өдрийн уралдаанаараа тогтоолын төслийн талаар дэд ажлын хэсгийн бэлтгэсэн мэдээлэлтэй танилцаж асуулт асуун тодруулга авлаа. Ажлын хэсэг тогтоолын төслийн заалтуудыг хэлэлцээд төслийн хавсарлалтын 4.1, 4.2 дахь заалтуудад өөрчлөлт оруулах тухай саналууд гаргасан бөгөөд эдгээр саналаар зарчмын зөрүүтэй саналын томьёол боловсруулж байнгын орооны уралдаанаар хэлэлцүүлэхээр шийдвэрлэлээ. Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 21-р зүйлийн 21-1 дэх заасныг үндэслэн зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг байнгын орооны уралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж ажлын хэсэг үзсэн тул төрийн өмчийг 2018-аас 20 онд хувьчлаг үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар ажлын хэсгээс гаргасан танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлж өгнө, анхаарал тавьсан баярлалаа.